Сайн байцгаана уу? Эрхэм үзэгч та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгий. Хөдөө орон нутгаас бэлтгэн өргөдөг эргэх 4 цаг нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг бид Сэлэнг аймгийн Мандал сум буюу бидний нэрлэлсэнснаар Зүүн Хараа хотоос хүргэж байна. Улаанбаатар хотын сүүний хэрэгцээг Зүүн Хараагийн сангийн аж ахуйн 8 зүүнийн механик гисэн сайлийн ферм Дангаран ханган ажиллаж байсан юм. Ажил амьдрал буцуулсан эгэл өдрүүд хийж үтээх өрнөөнд тэмүүлэл хөдөлмөрч алдраар овгуулсан Мандал сумын иргэдийн ажимдрал Мандан Бадар сар байна. Газар тариалан мал аж ахуйн эрхлэгийг таа тэмгсэн бүрдсэн өвөөмөр баян энэ нутаг нь Монгол улсын газар тариалан мал аж ахуйн салбарын хөгжилд үнэтэй хөрмөөр оруулсан шилдэг тэргүүний сум юм. Төр засаг төлөвлөгөөтэй бодлоготой байсны баримт энэ. Малын тижэл, тижэлийн ургамал тариалах, бэлтгэх, төмс хүнсний ногоогоор нийслэл болон дагуул хотуудын хэрэгцээг хангах, улмаар аж ахуй болон төмөр замын ууган зангилааг түшгэлсэн томоохон суурин байгуулах төлөвлөгөөний нэг нь Зүүн Хараагийн сангийн аж ахуй буюу одоогийн Сэлэнг аймгийн Мандал сум байж. Орон жилийн уртад олон зүйл өөрчлөгдсөн ч Зүүн Хараагийнхан тахиа, гахаа, үхэр малаа үржүүлж, тариа ногоогоо нь тарж, өрхийн аж ахуй эрхэлдэг амьдралын хэв маягаан өөрчлөсөн бай. Танах чинь ингээд хичнээн үнэ үхэртэй юм бэрнэ? Манайх чинь ийдтэй нэг 40 гаруй үхэртэй. Тэгээд цаадаг үхэр нь 15 одоо араас ийцэн 13 тугалчаад байгаа. Тэгээд 2 нь байгаа. Тэгээд яг тугалах болохоор нь бүгдийг хөдөн сороолаад ирт юм да ерөөсө. Тэгээд их сайхан бэлгтэй юм да. Бид нэр ерхэн өмнөх шин ерөөсө энэ. Аа тий энэ урд чинь нэг үхэр тугалаад тансан. Өөрийн удам төгөр сүрэг маа. Ухтахын намлагад билчиж байна. Ичил хорхон тугалан одон хон. Ичитэгэ надан хүн байна. Тэгэд өдөд мал хэл аваад дуусч идэх цаг. Гэтэл одоо ингээд нэлх тугла хүлээж аваад 13 тугла авцсан гэж байна. Тэгээ өвөл чин цагаан дээдхүү. Тэгэж штэ үйл одоо бид нар чинь сүүгөө өгөөд илүү дутууг нь өөрсөндөө хэрэглээд ахтуванд тарааж өгөө. Тэгэл ер нь зөвхөн сүүгээрээ л амьдрдаг юм даа бид хэрэг болчих өөр нь тэгэл. За тэгээ энэ ямар үйлдэл өхрүүд вэ? Танах чинь сүүний чиглэлийнх үү? Тий. Алтай буу байгаа нэг хард харлангууд байгаа манайх хэрэгсээ холцоо. Ер нь тэгээд сүүлийн гонжнууд нь бол дандаа хөдөө байгаа л да. Энэсээ бухаа сайжруулаад дандаа нэг юм максины хард харлангууд болцоо болгож байгаа. Хээлтүүлэгч тий. Бух тавьсаар агаад нэг чиглэлийнх болох гээд байхгүй сүүний чиглэлийнх болох гал байж байгаа. За мал өсгөх тижэл хэрэгтэй. Тий. Хамгийн одоо шимтэй юм бол энэ ард байгаа энэ сайхан өвс нуруу шүү дээ тий. Тий. Энэ жил би тэр нэг 10 гаад нэг ногоон тижэл тарьсан. За. Тэрийгэ хорааж марааж авсан. Тэгэл одоо энийг л үхэртэйгэл тэгэл ажил амжуулж гээн. Цас бороо ороогүй сайхан л намар болж урт намар. Бат төмөр бадам цэцэг хоёр намрын тариа ногоо хураах, дарах, даршлах их ажлаан амжуулж дуусмагцсан. Ууган туглаан хүлээж авлаа. Тэднийх үнийгэн буханд гаргана. Өвөлдөөн сүүгэн борлуулж амжиргаагаан залгуулсаар хаврын үрд өдрүүдтэй золгоно. Залгаадл бидний өнөө баярлаж, найрлаж, банкетлж байдаг 3-р сарын шил дараалсан баярын өдрүүдээр эрт ургацын байцаа тарих их ажлаан эхлэнэ. Зүүн Хараа бол ерөөсөөл мал аж ахуй газар тариалан эрхэлдэг хүнсний ногоо дээрэн дээр тийм айл өрхүүдийнх нь амьдрал их өөдрөг сайхан байдаг хөдөлмөрч ардхан юм аа. Тэгээ бас хөлөмжүүд байна танай чи. Хөлөмжтөндөө юу тарих вэ? 3 сарын нэгнээс ихтэйд ингээд хүний айлын нөгөө нэг хоттой өнний бууз муцыг аваад үр мүрээ засчих эхэлдэг байхгүй нөгөө байцынхаа үрсгэ 4 сарын 20-ноос байцаагаа тарьж эхлээд эртний ургацынхаа байцааг тэгээд ихний үе чинь 6 сарын 1-ний юу 7 хавцаа борлуулалтанд гарчдаг юм. Тэгээд дараачийнхаа үрслэхийг болохоор чинь 3 сарын 18-наас эхэлж хийгээд дараачийнх нь үргэлжлүүлээд 5 сарын 1-ээс дахид тариа дундын байцаагаа гаргадаг байхгүй. Тэгээд дундынхаа байцааг тарьсны дараа дахиад 5 сарын 10 дээрээс үрслэхийг хийгээд тэгээд оройн байцааныхаа үрслэхийг ингээи 3 удаа. 3 удаа байцаа. Аа, байцаа тий. Юу энэ хураалтаа хийгээд авчин. Намар хамгийн сүүлийнх нь 10 сарын 15 20 дээр хураагад авчихдаг юм. Сүүлийн дургцын байцаа дунд үеийн байцаа ерлэл борлолт асар өндрэйд. Аа, эртний байцаа бол ер нь 2500-3500 хооронд байна.
эрдний байцаа. Борлуулалт бол зөвхөн чэнжүүд ирээл эндээс нь авчдаг. Танах ч одоо ногоохоо даршилдаг юм байна тийм ээ. За, ер нь 7-8 нэр зүрлийн ногоо даршилна. Нөөцлөд шиллээ банклаад авчдаг. Тэгээ өвлжөнгөө тий хэрэглээндээ баярчлалаар бол ерөөсө хөдөлთა авалт хийл дэлгүүрээс хашаа дэлгүүрээс авахгүйгээр өөрсдийнхөө хүсний ногоогоор л ингээд бүх баярчлалаа хийчдэг. Ах дүү нартэ өгөн найз нөхдөө бас нэг зүв хараагийнхаа ард иргэдэд борлуулалт хийн. Би ээжээсээ 8 улаа 7 эрэгтэй дүүтэй. 7 эрэгтэй айлын ганц охин. Манай дүү нар чинь бас нэг хувийн хвчлийн югаар амьдарцгаа бас юм зохимжээний мал ажихуутай энэ ногоо цагаа тарина. Одоо ер нь хүн хөдлөмрлсөнийхөө хүч хэрээр л ингэж амьдрах шүү гэж бол сургамжилдаг. Тогоо хүүгээ 7 хүү төрүүлж өсгсөн ачтай буянтай буурал. Харин энэ олон хүүхдийн дотор сувд мэт ганц охин төрүүлсэн нь энэ айлын эзэгтэй Батан цэцэг. Айлын ганц охин хэмээн инкэр нандин өсгсөн ч ажил хийж ахуй амьдралаа өөд татахын хэрсүүхэн ухааныг эцэг ихэнх түүнд харамгүй өгсөн байна. Энэ нөгөө гадаа тугласан үнэний ураг байна. Одоо ингээд манай үнэнүүд бол ер нь 8 сарын сүүлээс 11 сарын дунд хүртэл тоглоод эхэлчихдэг. Тэгээд сүүгээ хаана нөхө одоо нэг үнээнээс хэдэн литр суух вэ? Нэг үнээгээс бол ерөнхийдөө бол энэ ба доотл нь 5-аас 10 литр суугарна нэг үнээ. Тэгээ одоо ингээд нэг үү тижэлээ өгөөд бүх юунда байр дулаан байр маринда ороод эхлэхээр гарц нь хамаагүй ихсэн явчихдаг. Сүүгээ бол Улаанбаатар хотын Апо овцат компанид сүүгээ бар нийлүүлдэг. Ямар мэрэгчлээ юм бэ та чинь? Би тогооч мэрэгчлээ. Ерөөсөөл ховийнхаа хвчлийн югаар энэ юу үхэр малаа маллаад ногоогоо тарийгээл ингэж шийдэл ажилласаа гараал ингээд үдээ болтол хантайгаа ингээд хөдлөмрөлж л явж байна. Хөдөлмөрөө хоршиж одоо хүчээ нэгтгэхэд ажиллах тохиолдол байх уу танах? Байна. Манай зүүн хараач нь ногоочдын холбоогод байгаа бүлэг хоршоо гэдэг. Манайч нэг бүлэгт үүдэг байхгүй юу? Таван гэр бүл нэг бүлэг болоод эхлээд бууцаад татна нөгөө айлда татна ээлж ийж ингэ нэг нэгний та туслаад бүлэг хоршоо гэдэг чинь нэг тийм үл юмнаас бүрдээл бид нар чинь ажиллаа хийж зохицуулаад амжуулаад явдаг. Ганцаараа авахаар явах тий. Өдөржингөө ухандж ухад нэг машин астарч бил бүдэг хоршоогоор нэгдээл нэг өдрийн дотор бүгдээр ингээ хийч нэ ажил хамаагүй амжилтдаг байхгүй. Тэгэл бүлэг хоршоо болоод холбоонд ч бас манайх бас бүдээр байдаг байхгүй. Манай хамтын ууч агуул да. Тэ. Өвлийн ихэнх сард үнэн тоглож шин уурга өрмөн авч өрх гэрийн амьдралаан тэтгэж үндэсний үйлдвэрийн сүүгээр хангаж байгаа Баттүмрийх улс орныхоо эдийн засагт тусалж чадахгүй нэмэр оруулж явна. Нэг айл, нэг өрх, нэг иргэн төр засгаас тэтгэмж, тэтгэлэг, халамж нэхэхгүй бол улсын маань сан арван байна л гэсэн үг юм ба. Манай зүүн хараагийнх нь намайг гахаачин сэргэлэн гэдгийм а гэсээр уулзсан хүн бол 30 нас дөнгөжил гарч ива болов уу гэлтэй залуухан ир. Тэр бүр багасаа тахиа, шувуу, муур, нохой, загас, мэлхий тижээх сонирхолтой хүүхэд байж. Орон сууцанд тэр болгон амьтан тижээж болохгүй учраа аав ээж нь энэ задгай газрыг хүүдээ авч өгчээ. Альч талан бодсон гахаа тижээж маллах нь хавьгүй ашигтай учраа сэргэлэн гахаа үржүүлэн маллахаар болжээ. Гахаа маллаж амжиргаагаа тижээх гэдэг боломжийн байна уу? Аа яг боломжийн. Би одоо ер нь дунд сургууль байхасаа л хараж байсан. Тий. Ер нь амтнд тижээх дуртай болохоор тэгэл хүр гахаа хоёр л хослуулан тижээдэг тий. Танах ч одоо хідэн гахаа тавэ. 50-60 гахаа үржүүлдэг юм да тий.
хавар намартаа 200 зол болчихын тий. Гахам алдсан хүн өөрөө авралдаг гэж яагаад хэлсэн бөлөө? Их хэцүү юм уу тэгэж? Ер нь тэгж яриад байдгийн. Гэтэл бол тийм байхгүй шүү дээ. Гахаа бол яг өөрөө дуртай болоо шүү тийм үү тий. Тийм асуудал байхгүй тий. Ер нь бол төвхтөө талууд бол ямар ч ажилт бол байдгийн. Тэгэл өөрөө тэгэл зориул малж байгаа юм болохоо тэгэл тэр бүхний даван туулал тий. Найз нөхд ах түнрийнхаа тэгэл бас дэмжлэгээр тий яаш тэг ганцаараа яана гэж юу байхгүй тэгэл. Гахаанууд томоо гихчийн хашаатай нарлах сарвч бүнцтэй. Хутгийн цингэг усуу. Спиртийн шаар, шаг, ногоон тижэл үр тариаг шилж сонгон зоглоно. Бүрэн бүтэн инх тунх байгаагаан өөрөөр хэлбэл аюулгүй байдлаан камераар хянуулчихна. Ам амжиргаанд хэрэглэхээсээ илүү амтан хайрлах зөв сэтгэлтэй сэргэлэн эзнийхэн буйнд энэ хідэн гахаа жаргаж байна. Өөртөө бутаг нүснэ. Тэгээд бат татсан жоохон идэлж байгаа. Яг гондоо хайрч. Яг гахаа нүхэд тустай хашаатай. Хаач мас жоохон өнөр танаастай жоохон бохор амт учраас бас зайд хүн байвал зүгээр гэж хатаад. Манай гахаа бас ч одоо гэрээсээ нэлээд зайтай болохоор камер суулгаад ингээд камер хийнэ хайчтай. Танах чи идэх хөлтэй лээ. Магадгүй дөрөв хөлттэй, хоёр охин, хоёр хүүтэй. Сайхан залуу гэр бүл байна те. Амжиргаанда бол хүрх үе юм. Оо хүрнэ хүрнэ тэгээд. Ер нь бол энэ гахааны ухшил одоо удам гэж байх оо. Одоо хаанхын гахаанууд хаанхын ухшил удам гэж байгаа. Одоо гадаадаас орж ирсэн ландерс гэж үлдэр байгаа. Голцоо тэрийг л тийжээж байгаа. Гэтэ яг энэ яг цэврээр юмш одоо орн нутагшсан үлдэрл гэх юм уу та тий. Махан амттай. Махан амттай өөх мах алгалсан. Тэрийг бас малгааныхаа юугаар бас тохируулна. А одоо энэ бодон чинь дээдлэн хэдэн килограмм вэ? Бодон бол 90 ха бол 3-4 аа хүрчгэрээ ер нь 250-аас 280 хил гулуудсан татчих. Тий. Тэгээ им гаханууд бол нэг 160-аас 180 хил ч юм татдгийн 3-4 жил болохоор. Тий. Ер нь бол бордооны нэг юунд хүнсэнд нийлүүлэх гаханууд бол нэг 8 сараас 10 сартай гахаанууд тэгэл 50-аас 60 хилтэй л болгоол тэгэл ер нь нийлүүлдэг ш тах тэл нийлүүлдэг ш тий. Тэгээ улсаас зээл одоо тамир тусламж жинтэр гэж байх уу? Байна яг гахаа дахиад гэсэн юу байхгүй ч гэсэн яг уу тий бас нэг банкнаас тий банкнаас зээл авдаг. За тэгээд өөс дижэлийн яаж үлдэх үү? Хооллох гэдэг ч одоо энэ гахаа чинь бас их хэддэг амтэн бит тий. Ер нь идэжлээ үлдэхтэй өсөлт нь хурдан тэгээ ирүүл байна гэсэн үг. Маа зуураас одоо спиртийн шаараар бас ихтэж байна. Тэгээ будаа өгн. Тэгээ хаягдл ногоо хавар намартаа нэг махсааг нь гарах гэж отоос бас хаягдл мах. Тэгээ гидс дотор хатлаж өгдөг. Зуншлах сайхан болсон болохоор будаа тийжэл хаяг илбэг байна тий. Хаан хоол алдсан илбэг байна. Хүр малын тийжэлч гисэн алдсан илбэг тий. Өдөө орон нутагт амьдарч, ажих үе эрхэлж, амжиргаагаан дээшлүүлж дэгжээч ива залуусын төлөөлөл бол сэрэглэнгийн гэр бүл. Энэ гэр бүлийн амжиргаанд хариулж байгаа гахаанхны ашиг шим нь хангалттайч, цаашдаа ажих угаан өргөжүүлэх, үйлдвэр угсааг нь сайжруулах тал дээр бодох олон зүйл бий гэсээр сэрэглэн бидний үтс юм. Залуу хүн бүр энэ залуу шиг зоригтой байх сайхаа. Мандал сумынхны шүтэн бол энэ ширхэнцэг хайрхан. Зураг авахд өвлийн нар дэндүү богнохон. Юу юугүйл жаргачих гээд. Шингэх нартай уралдан ширхэнцэг хайрхны өвөр бэлдэн өвлжж байгаа тахиа шувууны ажхуй эргэлдэг бат сүхийн дочлоо. Шувуу болон өхрийн ажхуй эргэлдэг энэ айл өвлийн бэлтгэл ажлаа жин там базааж яа.
Тэр яг хоёр ингээд мал ач хөр хэлдэг юм аа. Хэдэн хөр дахиад шуутаа тэгэл. Зундаа бол ногоо цагаагаа аваад арчих нь идэх үлийн хэрэгцээ ногоо цагаад арчих нь тэгэл. Явдаг юм байгаа. Тэгэд юу ятдаг? Аарул, ээзгий цагаан идэгэл ийдгийн тэгээ өрөм, тарг, аарц тэмэрхүү цагаан идэв гоно борлуулж хийж үзээд байгаа. Нодлонгоос ач тэгж. Тэг уламжлалт аргаараа хийдэг юм байна тийм үү? Уламжлалт аргаараа л да. Тэгтээ яг үүтер одоо ер нь л одоо тэргээ жоохон өргөжүүл байжуулах санаатал юу одоо жоохон л юуд дутж байна бас. Арга технологи гэх юм уу дутж байна. Ховдын боор аруулыг үг нь хийх гэж үтсэн нөгөө нэг айрга бүлж байгаа нөгөө шард цагаргаж яваад юу байсан шүү дээ. Тэгж үтсэн шард толсны бас арай жоохон бага автар гараад байна л гэж мэддэг сурсан хүмүүс бас тэгж яриад байсан. Мэтэр бас арай жоохон бага автар байх шүү. А тэгээ тэрнийх ааруулын болохоо зэрэг нэг тийм юу яасан нэг тийм тостаасан бор аруул гардаг шээ тий. Тэр одоо энэ манай тавган дээр гүн байгаад байна. Тэр ховдын аруул шиг яг тийм аруул биш байгаад байгаа юм. Нэг л юм нь одоо яг юунд дотоо байгаа юм. Тэгээд жор юу гэх нэг сайн судалж мэдчих авч байгаа л манай хүмүүс маань. Дараачлаас өгчөө баяжуул чинь хэлгээл юу байна. Яг зөвөр нэг ойр зүрх нэг аруул маруул нэг иймэрхүү юу бол яг манай хүмүүс гаргачихдаг юм аа тэгээд. Зүүн хараа дотроо борлуулчихдаг. Олсоо төрөн зүгээр мэдгэлтэй лав яваа гэхэл юу байдаг. Тэгээ бас үндсэндээ бүрэн хангаж чаддаг юм аа. Тэгэл нэг замын уршаа хоошоо гарч ингэж явна. Нэг өдөр замын хойтлоор хад нэг өдөр замын урд дуурны явчихжээ. Тэгээд зарим юунд өргөлтийн дийлж захиалгатай. Захиалгын бараг өргөж өгч амжихгүй шүү болчихдээ шүү дээ. Үлийнхэн сар гарсан байна. Тоого тоогоор дөрөн сүү хөрвүүлээд ингээд тарахтай мэл хөрөмтэй байна л да. Тэгээ бас малын буюу малын ашиг шим гэж маш их юм да. Хөө боёнт малын ашиг шим мэддэг юм да гэж ер нь дундуршгүй шүү дээ. Тэрдэн сая левэлтгээр саваа билдэг гэж нэг үг өчээд татчихсан. Усаа малчин бол тэгэл идчихэл байх юм бол ер нь тэгэл. Сүү нь бол ер нь өвөл зөнгөлтгүй л ер нь гардаг шүү дээ. Идэж тэр сүү шимэнд нөлөөтэй зүйл нь болохоор ч тэр ногоон тижэл будаа хэв гэдэг байгаа байхгүй юу. Энтгийнхэн одоо бас яг тэр шаар нэг спиртний шаар гэдгээр чинь бас одоо уулгаж бас ашиг шим бас өндөрл аваад идэгэл тэ. Тэгээ тэрнээс гадна зөвөр яг тэр спиртний шаарч одоо бас нэг тийм гоц гойт ч ид биш байдаг юм аа. Тэр тэгэл ер нь хийх юм ил яг нэг сүүн дэлэхээс ч тэм сүртэй ч тарах тэр хөндлөлд нөлөөлдөг гэдэг ч байдаг. Өвлийн уйлдрал ер нь тэгэл өхөр шахаж байгаа гэсэн үү? Нэг өхөр шахаж байгаа. Тэгээ бордож шахаж байгаа. А ветерийн хөндлөл яг хуу мал ачхаг яг хуу сайхан ирчмжүүлж одоо дандаа сүү махны чиглэл болгож л ашиг шимийг харж л юу байе гэж бодоод байгаа. Бордогор нэг тийм уучр начргүй тийм тоо толгоон дээр биш яг хуу жинхэнэ цэвэр сүүний махны чиглэлийн тийм одоо монтол ярд мэлэр нэтгээд одоо Герман хардарлын энэ төр гэдэг байна. Яг манайх бас тэгж тэр талаар нь бас жоохон юу ажиллах л да. Дагнах гэж үзлээ байгаа л да. Тэгээд ер нь дандаа эрчимжүүлж ажиллах шаардлагатай байна нэгдүгээр. Хоёрдугаар тэр нь энэ цагаан эдийнхээ юу бүр өргөжүүлэх гэж бодоод байна. Нэгдүгээр тийм. Яг хо зөвөр нэг гэрээр нэг жижиг сажиг юм хийдэг биш бүр цээх бүр нэг тийм юу нэг юм өгсөн тийм уу санаа байгаа. Цаашдын санаа бол байгаа. Тахиа бол айгүй олон жил болж байгаа. Бараг 2008 оноос эхлээд тахиа цацгатруул галуу туула нөгөө жижиг төрлийн бүхэл амтангуудыг тэжээж байсан. Ер нь бол орон нутгийн тахиа бол 3 сараас эхлээл 9-10 сар хүртэл өндгөлдөг. Тэгэл өдөр болгон шин өндгөдөг. Тэгээд зундаа болохоор яг нөгөө эко цэвэр ногоо тариад идчихдэг. Тэгээ өвөлдөө ингээл бүхэр малынхаа ашиг шимээр ингээм амтэрч энэ да. Энэ сайхан зайд баг хөдөөнөө амдирдаг юм биш үү? Энэ зунд болоод хүмүүс сайхан байгаа. Зундаа бол их сайхан штэ бүр битүү ингээ нөгөө энэ жил газрын гарт сайхан ураглаа. Тэгээ өвс тижилээ сайхан авлаа.
Гэхдээ орон нутгийн тахиа бол нөгөө үйлдвэрийн тахиаг бодвол зүгээр л ингээ гадуур өвдлийн хасах 25-30 юмд бол ингээл гадуураа л гүйж явчихдаг яах вэ. Танах бол одоо бас нэг хүүтнийг даах чадвартай гэсэн үг юм байна. Чадвартай. Тэгэл энд бол ерөөсө өдөр нь бол гадуур л гүйж идэх шүү дээ. Тэ. Бацух цэн даюш хоёр сумаасан захтуухан газар авч аж ахуйгаан эрхэлж эхэлжээ. Үнэгэн сааж сүү цагаай дэгэн аван бас савлаж зарна. Өглөө бүхэн шин өндөг хүнсэндээ хэрэглэж илүү гарсны цах зээлд борлуулна. Эдний гэр бүлийн өдөр тутмын ажил амьдрал нь энэ. Өнөөдрөөс маргааштай илүү ашигтай ажиллахыг хичээ. Аж ахуй эрхэлж амьдрал ахуйгаан өөдөн татъя гэсэн хүнд хөдөө нутгал өглөө өгөөж юм уу? Цаг хугацаа хэнийгч юугч хүлээхгүй шүү гэдгийгч тэд мөн хэлж байсан. Танах бол казака айлын шүү дээ. Ер нь бол уламжлалынхаа одоо тэр сайхан ур соёл нэг одоо залгаж авчаад чинь үү? Манай ээж болохоор чинь дүнг 7 настай одоо баян үлгээс ирж байгаа. Одоо манай ээж 80 настай хүн бидгээ. Гэхдээ хүний бас нэг өөрийн ген юу бас нэг цусанд байдаг болохоор яаж байгаа хүн үндсээ мартдаг уу? Тэг ямар ч үндсээ мартахгүй цааш нь залгуулаад өөр хүүхдээсэн бас ингээд сургалж явуу гэж бодоод бас өөрхөн үндснийхээ юм хэрэгэлдэг шүү дээ. Эддэг манай ясанд бол боорцог заавал байх хэвээр хамгийн түрүүнд дээдэлдэг юм боорцог хийж тавина. Тэгээд энэ одоо аарул цагаан эдэг бол ямарсан юу яана авна. Өөр таны хувьд одоо хичнээн үнээс аах уу? Бас одоо сайлс хүний ажил одоо тэгэл хороо хот цэвэрлэх гээл хөдөөний ажил зөндөө байгаа шүү дээ. Тэгээд 96 оноос хойш би одоо мал малж байгаа ерөнхийдөө. Цагаан эдэгээ хийн би одоо ингэ ааруулаа хийчихэн өөрөө үнснийхээ тосыг хийн ээзгэмээс юу л өнөөдөр үнснийхээ ногоо үлтер тарьдаг би гаднаа ногоо жимс тарин нарийн ногоогоо тарин өөрөө идэх жилийнхэн үнснийхээ юг бол бүгдийг ингэ бэлтгээд авчдаг. Тэгэл өглөө 4 цагт бол яг босоод өхрөө саа. Тэгэл өдөр нь гаргаа явчихна өдөр нь сайхан жоохон амарж ягаал тэгэл завсарган цагаан эдэгээ хийгээд сүүгээ апу компанид өгчдөг. Дундуур нь бас ингэ авч үлдээд цагаан эдэгээ хийгээд автдаг. Гэрийн эзэн Жаки бужиртын халуун аршаанд сувлуулахаар явсан гин. Гадаа гандаж хөдөө хөхөрч байдаг малчны хөдлөмөр амаргүй. Малчин хүн ирүүл байж малаан өсгөн, арвжуулна, өөрийн болон өрөөл бусдын амьдралд тусдим болно. Эдний үнэнүүд бас л туглалаад эхэлчихжээ. Өдөрт 8-10 литр сүү өгдөг Максийн хар тарлан гэж ёстой л сүүн булаг болсон буянтай мал эзэндээ өглөг хишгэн харамгүй өгнө. Мөн эднийх алатав, талын улаан зэрэг үлдрийн үхэр өсөгдөг байна. Бид нар ч одоо малдаа хөрөнгө оруулалт хийхин тулд чинь намар болохоор чинь өвсийн их хэмжээгээр аавн, хужир шүүгийн аавн, тэжээл аавн. Бид нар чинь жилд нь 200 гаруй шуудаа хэвэг авдгийг. Тэгээд дээрэс нь хоргалжин тэжээл, тэгээд нөгөө дарш бүгд ер нь малд ямар элдс бодис хэрэгтэй ер нь ууж идэж одоо тэр мал чинь одоо юу ашигшма өх тэр бүгдийг авч иж өгдөн штэ. Тэгээд намар өхөрдөө болохоор нөгөө туулга өгнө одоо хорхоо шав дотор хорхоо морхоог нь устгах тулд албан ёсны бүгд нэг журмаар хийдэг юм. Тэр үед нь бол бид нар яг нөгөө цаг хугацаанд нь юу гэнэ. Тэр бид нар тэрийгэ хийж иж эрүүл байж иж эрүүл хүнс бас ард иргэдэд нийлүүлэх хэрэгтэй. Би энэ алга дарам газраас хэл өөрөө хэрэгцээнийхээ жилийнхээ хэрэгцээний ногоогоо авчдаг шүү дээ. Эхлээд одоо энэ чинээ чинжүүгөө тарьдаг. Ингээд үгэрцээ тарьчин, помидороо тарьна, сонгон, луун, төмс гэл ерөөсөө өөрийнхөө хэрэгцээнийхээ жилийнхээ хэрэгцээний ногоо бүгдийг тарьчдаг. Тэгээ хашаан дотор бас ингээд баахан жимсний мод тарьж байгаа. Тарьсан. Дээрэс нь одоо моднуудаа үрслэгээ хийцэн байгаа. Алюминий мод байна. Одоо надад үрслэгээ хийцэн. Хуш модны үрслэгээ хийцэн байгаа. Лимон хийцэн байна. Нөгөө малтаачсан бид нар хашаа багдаад идэх багддггүй юм байлээ. Жохон газарцсан хүнд үр шимээ өгвөл бас байдаг юм байлээ. Тэр дотроос чинь үр шимээ алга дарам газарцсан үр шимээ өгдөг юм байлээ. Эднийхэн удмааран ажилсаг ус. Төвний төрсэн ах улсын хошаа авраг Аншаа гэж бас нэг сайн малчин бий. Дүүнэр нь бас хуваарийн хөдөлмөр эрхлэж тус тусын амьдралаа товхийтл авч яваа юм билээ. Төрөөс халамж нэхэж зүгээр судаг хүмүүст кульбара үнэн голоосон дурггүй.
улсын хөгжлийг ийм их хүмүүс хойшин татна гэдгийг тэр олон удаа хэлж байсан. Өнөө цагийн малчны үзэл бодол, хандах хандлага, ахуй амьдрал нь өөдрөг өнгөлөг болжээ. Тэгэхээр нөгөө хөдөлмөр хүнийг бий болгосон гэдэг үнэхээр үний юм да, тийм ээ. Хэн хөдөлж чадна тэр хүн л одоо арчаатай, анхаатай амьдарч чадж штий, тийм ээ. Тийштэй. Тэрнээс зүгээр ангаа суугаад хүний аманд мэ гэж шат бас хийхгүй нь ойлгомжтой. Тэр гараа хөдөлгөж хүн чинь тэр хөдөлгөж хөлсөө тусгаж олсон хөдөлмөр чи хүнд аюулгүй үр шимтэй. Зүгээр тэр авсан юмыг хүн аюулгүй хурдан өрн тармалж яаж тэр мөнгийг зарцуулж байгаагаа мэддэггүй л байхгүй юу? А хүн өөрөө хөдөлмөрөөд олсон мөнгө байх юм бол эн чинь миний хөлс гарч олсон юм шүү дээ гэж тэрийг өвлөн хайрлаж бас ингэж хүн өргөтэй цэл тэр бас зөгцтэй бурсан гэж тооцоотой тоолохтой байж үрдэг байхгүй юу? Одоо намар бид нар чинь ингээд хадлан өвс хавар маурдсан гэдэг юуныхаа мал хорооныхаа ажил мажилд хүн авъя гэхэд өдрийн 50-60 мянган цаас өгөхөд өмнө ажил хүн олдохгүй шүү дээ. Тэгэхээр улсууд болохоор одоо зүгээр бэлэн халамжийг авчаад бэлэн тэр хүүхдийн мөнгийг авчаад бүх юм орлого бэлэн байгаа болохоор ажил хийх ямар сонирхол байхгүй. Бид нар бол тэр хот явах гэж ямар тийм зорилго байхгүй. Сонирхолж байхгүй. Хөдөөнө бид нар одоо бүх юм төгнүүлээд амьдрсан хотоос тутгааргүй бүх юм одоо биднэрт байна. Алтан жилд мал малж जैन бас одоо нас тогтж जैन тийм ээ. Тэгээ залуучуудад ер нь хүмүүс тандаж юу хэлсэн бол та. Эхний ээлжинд хөдөө аж ахуйн яамнаас миний бодлоор бол одоо ингээд сайхан төсөл хэрэгжүүлээд одоо нэг 10-аар нь ч юм уу 5-аар нь ч юм уу айлуудыг ингээд бүлэг юу болгоод эхний ээлжинд хоршоол болгож бүлэг одоо юм хоршоол болгож тэрэндээ ингээд малыг нөгөө юм төслийн шугамаар өгөөд усуудад тэр төслийн шугамаа өгсөн малаа эхний 1-2 жил ч юм уу одоо тэр усуудаар ингээд сайхан маллуулаад тэр усууд чинь малынхаа үр шим ашигыг үзэн шүү дээ. Тэрний дараагаар нэргээ буцаад тэрийг хөдөө аж ахуйн яамнаас одоо ингээд авдаг маркер байх юм бол хүн болгон ярьж одоо тэгээч хотынхыг бас ингээ гар гэж бид нэ шаардаад байна. А тэр усад гарыг гэсэн зарим сэтгэлгээ байгаа баг. А тэгэхэд тэр усуудын ямар учиртай гэхээр нөгөө гар дээр нь тоолох мөнгө байхгүй юмнууд нь байхгүй бол бас гарч чадахгүй байгаа. Удаа хугацааны гэдэг нордын зээл мэлэр ч юм уу тэгж өгөнгүүтаа буцаагаар тэрийг нөгөө малынх нь одоо сүү аюугаар нь тэдэн хувийн одоо жилдээ тэдэн төгрөг төлж шүү гэж хэлээд ингэх юм бол тэр усууд бол бас байх аюугаа дуртай байхгүй байх гэж одоо байгаа шүү дээ би. Шинийг бүтээх гэж, шинэ хотыг босгох гэж, шинэ сангийн аж ахуйг цогцлох зорилготой ирсэн 60-ад оны зүүн хараагийн илгээлтийн эзэн залуусын 2-3 үе нь Сэлэнг аймгийн Мандал сумд ажиллаж амьдарч байна. Бүтээж, хөдөлмөрлөж, босгож ирсэн түүхтэй зүүн хараачуудын үр хүүхэд залуу үе нь зах зээлийн шин нийгэмд хөл нийлүүлэн хувийн өрхийн аж ахуй эрхэлж эрчимтэй хөгжүүлж байна. Эдийн засгийн хувьд хинээс ч гоохгүй, хинээс ч хараат бус амьдрна гэдэг нэг өрх айлын төдийгүй Монгол улс баян байхын эхлэл билээ. Өрх баян бол улс баян гэдэг өрхийн үйлдвэрлэлээр дагнан бэлтгэсэн эргэх дөрвөн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг бид Сэлэнг аймгийн Мандал сумаас үзэгч та бүхэндээ хүргэлээ. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.